Өглөөний таанаар гаднаас харахад зүгээр л нэг дотор амьд үйлдэх Roblox game гэж бодож магадгүй. Гэтэ нэрийг нар л да. 99 Night in the Forest. Нэг хоёр биш. Үгүй 99 шүн. Харин аяг маахи гэдэг. Өнөөдөр би энэ тоглоомыг зүгээр нэг тоглохгүй. Нарт экстори маягаар юу болтыг хамт уулж байгаа юм шиг ярьж хөдөлөх болно. Тийм болохоор хүчлээ туслана үзээрэй. Нэг өдөр аян гүнд дөрвөн хүүхэд алга болсон хэрэгээр би ойр орчтой дөрвөн хүүхдийг айхаар шийдсэн. Яг аян гүнд ороод өөр кемпиг бариад хамгийн түрүүнд харагдсан зүйл бол мод, амгүй мандаа орчин. Ийм тоглоомод одоохондоо бүх юм зүгээр байгаа юм шиг харагдаж байгаа боловч бодохгүй нэг юм болно тодорхой. Би жоохон орчноо харъя. Эндээс харахад амьд үлдэхийн тулд цуглуулах хэрэгтэй юм их юм шиг байна. Бас өдөр ганцаараа байна гэдэг чинь бас нэг их таатай өдөр юм биш. Яагаад гэвэл энд юу ч гарч ирэхийг би мэдэхгүй. Юу ч гэсэн би тэгэл мод авахар шийдсэн. Надад хуучин сүх байсан. Хуучин сүхээр одыг 6-7 удаа зөхиод унахсан юм. Тэгээ 3 мод гарч ирээд кемп руугаа галаа хийсэн. Кемп руугаа модоо хийсэн. Тэний нүүрс харна. Нүүрсийг авчаад кемп руугаа хийлээ. Жойр орчилээ тод харагдаж шүү. Ямар ч гэсэн миний ихний зорилго болоо. Би шүнийг ав хэмжээний юм бэлдэх хэрэгтэй. Яагаад гэвэл бидний 50 байж болно. Харин шүнжийн шалгалт эхлэх баг. Энэ тоглоомын нэрийн үл 99 Night-ийн Forest гэж байгаа юм чи. Энэ бол амархан өнгөрөхгүй нь ойлгомжтой. Тэгээд юм цуглуулъя. Энэ чинь олч тийм да. Автогоор камстер аюулгүй байгаа юм шиг санагдаж байгаа чи. Би нийл 50 байж чадахгүй байлаа. Энэ нам гүн байлаа. Өөрөө их сэжигтэй. Ийм хүү тоглоомнууд дээр амар нь jamsker биш. Юу ч болоогүй хахад одоо нэг юм гараад ирэх байх та гэж хэлэх юм дэрнжил хамгийн хэцүү байдаг. Яг тийм байлтай л явж байна. Баруун талд бүлийн чимээ хараад хорн болоо. Ямар ч таймтай байж үлээ. Би хараад тусаад хэдий зогслоо. Тэр амтан үсттэй өөсөс цаашаа яваад үт юм да. Түүн тал нэг хүн алхах шиг болохоор эргээ харагдлаа. Нэг хүн ирчихсэн байх шүү. Юу юм болоо яхах очтолоо. Энэ хэд амьдрэх хүн бололтой. Туулайны хүл олж өг. Нүд нь юу гэсэн юм чи үгээд юм да. Тэр би нэг өнөө туулай харна. Би туулайг натлалаа. Хулгаад ирдээ. Тэгэл нэг хүлээж таны хүндэг байд. Хэрүүд нь надад сайн сүх. Тэгэл гооч баашлаа. Түлээ шууд аав гэдэг. Надад энэ гураас алинж байхгүй. Би сайн шуудаг авах шийдсэн. Тэгээд би төмөр шуудаад болчлоо. Тэгээд дараагийн шнийг авахын тулд тэгж юм хэлэхэр шийдлээ. Тэгээд жорлонтоор эвдэрсэн яа радио харна. Тэр радиог авчаад тааш явах гэтэл таскин чон хараад ирдий. Шанс чи би хамаагүй дараа зүгтаагаад хажуул нэг байшаа холцсон. Амьдртын болов гэд тоочтол энэ ч байдгүй. Энэ гоолгоод автыг шаарталаа. Байхгүй л дээ. Нэг хасаа онгоолголоо. Тэгээд таашаа явж болохгүй гатарна. Өөрхий. Тэгээд байж байсалаа. Гот үдий. Нүүрстэй. Нүүрсийг нь авчаад хичүүд нь нэг чест ухаан чест нь онгоолголоо. Гэсэн дотороос нь юу гарч ирсэн гэж? Сон. Гарч ирлээ. Нэг агуу үед юм да. Тэр агуу нь яваад орлоо. Тэн чи гинэд бүгд хоёр нүд хараа байж идэв. Тэр өдөөс навчлаа.
энэ ч яа хэрэггүй маань гэдэг тал явсан. Тэгээд юмнуудаа идчихэд нэг хүүхдээ явахаар явлаа. Би явжсэн чинь уулчих газар үдээ. Тэр харсан чинь баахан чоннууд. Тэгээ нэг шиг газар ирсэн. Тэгвэл тэнд тэр нөгөө хүүхд чинь байгаа. Амарс нөгөө чоннуудыг алчаад улаан хүр гарч ирэхээр улаан хүрээ нөгөө нэг шиг газар онгоолгоод дэше авсан чинь гоё шүү. Хүн уйлж гарч чимээ гараад яв. Тэр нь надад сонгоолтол алгаас үүдийн нэг байла. Хүүхдийг авчаад ажууд нь чест тухран честийг онгоолгоод доктороос нь нүүрс гарч ирлээ. Нүүрсийг авчаад юм руугаа цуглаалаа. Бид ямар ч байсан хоёр хүүхдээ авахар шидлээ. Хоёр хүүхэд нийт хүүхэд байсан чиглэл рүү 693 м яваад байгаа гэж заав. Ямар ч байсан бүх чнуудыг налчаад хаалганы онгоолгоод нөгөө нэг хаалганы онгоолгоо ортол хүүхэд биш шүү. Энэ чэс орон чэс онгоолгоо. Усгаад ирд юм да. Эл тосыг авчаад дээшээ гараад нөгөө чоннуудыг ч махыг аваад мен прога буцав.